За, hi guys, өмнөх бичлэгийг дээр бол бүр W байсан байгаа. Энийг харж гин үү? Эднэрийг харж гин үү? Энэ бол бүр W эзтэй, guys. Бүр W-гээс илүү эзтэй, guys. За, тэгээд нэг иймэрхүү байна. За, тэгээд энийгээ зарим буунуудаа зараагүй зарна тийм ээ. Одоо бас зарим буунуудаа зарна. Тэгэхгүй бол түрүүн дутуу зарцсан байлээ. За, одоо бичлэгтээ оръё. Одоо энэтэй хоёрын эсрэг хоёр заавал хутга тардаг тийм үү? Хутган дээр хэдүүлээ бүр ашгаа гаргана өө. Guys, та нар намайг үзээрэй. Би сэтгэлээ зориулж 1200 gold авч явсан. Та нар намайг үзэж дэмжиж sub аа дарахгүй бол би гэртээ очиад чамайг зодох болно. Тийм ээ? Ойлгосноо? За, яах вэ? Энэ skin бол яах вэ? Байгаагаа л яцээ хөөр. Энэ skin бол зарахгүй. Угаасаа энэ дээр нэг олигтой skin байгаад байдаг юм дээ. Тийм ээ? Эй, шиш. Oh shit, онсон шít. За. Одоо эхэлнэ тийм үү? За, эхэлцгээе. Маш өрөвдөлтэй юм. Би ганцаархнаа. Та нар хоёул зайшгүй. Эй, shotgun ы skin ээ мартаж. За, тэрэх. Э, хөөрхий хутгалж чадсангүй, guys. Хутгалцах гээд барсангүй. Гэхдээ яах вэ? Намайг бол гайхаж байгаа. Энэ юу цол молын харалтай гэснэ skin одоо юу юм бэ? Matrix юу юм бэ? Энэ одоо юу юм бэ? Skin skin. Skin бүр лаажин лаажин USB USB га цэнэглэж. Аа, shit. Аймар гарч ир. За, тэгэн тэгэн. Тэгэн тийм ээ. Дэлж байсан юм аа. Өө, би бүр нөгөө нэг hi guys аа бараг хэлсэн үү яасан. Аш. Аймар занталцсан. Hi guys хэлсэн юм уу яасан. Эй. Оо, энэ чинь бүр надаас Ой, хуучаа. Хуучаа сайн уу? Хуучаа, хуучаан гэдэг байгаа шүү дээ. Тэжгийн skin үүд ер нь л Оо, за, яах вэ? Манай хүн орно. Ялах болно. Манай хүн ялах болно. Манай хүн тэр оноо ээ ашгүй дээ. Манай хүн бас silver тэй. Дажгүй. Дажгүй дэмшиг. Энэнийхээ бол угаасаа юу ч солихгүй гэж байгаа. Би нээрээ smoke-ны skin авд юм уу guys? Үгүй. Оо хөөрхий. Би нээрээ smoke-ны skin авах юм байна. Ээ хөөрхий, манай хүн бас азгүй л юм байна да. Хутга fight эшгүй дээ. Би энийг ч л хүлээгээд байлаа bro. Хутгатай smash. Үу, slash чи яг юу л вэ? Наашир, наашир. Хутга шувууг явуулчих юм уу? А? Э хөөрхий дэгдэлтэн хөөрхий хутгалж чадахгүй байж хутга авцсан гэдэг байгаа шүү дээ. Йоо, миний үүзий бүр гал гал. Өө хөөрхий. Энэ хоёр тал энэ гарыг хараач, энэ skin skin юу юм бэ? Йоо guys, би мик. Нэмэхгээ нийт те. Яа, guys, энэ бүр тилтердэг бичлэг болчихлоо. Одоо бол энүүгээр бол нэг орох ёстой. Манайхан ядаж тэрийг унагах ёстой. Бро. Гал гал гэл гэл. Ашгүй АК маань. Аймар гоё стикер АК. Ай, би ийм юм мэддэг байгаа шүү. Ай, аймар сүртэй бум байгаа. Ер нь бол тийм би 6 сарын 15-нд бичлэг хийхгүй жагаад биш. Оо хөр. Оо J Commando ёо J Commando бас хутгатай хүнтэй таарчлаа. Хутга бас нэлээн хүмүүстэй байдаг. За Deagle эвгүүдэд ирсэн. Deagle дээр бол эвгүүтэх нь Оо хөрхөн онох нь уу? Ээ. Bro, мандаа итгэж олноо. Ээ, манайхан нисгэ. Мань бол Батны раундаас авдаггүй л дээ. Яг зүгээр тэгж л хэлэх дуртай. Ээ, хөөрхий. Ээ, тэр overdrive-тэй хүмүүс ингэж overdrive мрайв аваад байгаа байхгүй. Голдо ерөөсө боддоггүй амар сонин. Дүнхүү юм шиг. Дараа нь авах юм байгаа мó те? Юу вэ нэ? Өө толгой онох гэж мансуурж байгаа. Раунд алдаа ижлээ. За яах вэ? Энэ бол ёстой бүр миний амьдралд болж байсан хамгийн сайхан үйл явдал байхаа. Ёо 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 цаас үхчихсэн. Ядаж байхад би нөгөө нэг хөндлөө нөмрөөд бичлэгээ хийж байгаа байхгүй. Тэгсэн чинь гэнэт нуруунд хүн хөөрч байгаа юм шиг санагдаад. Тэгээ харсан чинь байхгүй. Ёо за. За одоо нэг гранатынхаа skin ийг аваад бичлэгээ дуусгах юм уу гэж бодож байна доо. Smoke skin. Тийм 100 дотор тий. Тийм 48. За ер нь бол ингээл гирийг аваал хүмүүс аваал. Би ч гэсэн авч. За за. Хэдүүлээ заяо. Юу гэж болох вэ? Энийг 100 голдонд зарсан авах хүн байна уу? Э. Авах хүн байгаа бол бичээрэй гэс. Sheriff box-наас юу унах юм? Жаахан хэрэггүй л юм. За. Энэхүү өнөөдрийн бичлэг дуусч байна. За за баяртай боллоо. Бабаа.